ч зайл хэрэгтэй. Харин нөгөө нойлын цаас байсан шүү дээ. Тэр хоёр нойлын цаасыг нэг нь ингээд дундуур нь урна. Тэгсний дараа нөгөө ингээд ингэсэн байгаа юмныхаа тэгж та нар зургаар илэр. За, тэгэхээр ингээ урчихна. Урчихна гэнэ. За, би нэг үрмээргүй учраас эндээс хараач. Одоо энийг та юу гэж бодоорой. Одоо ийшээ хийгээд заал ингэж хийх ёстой шүү. Тэгэд ингээд ингэж ингэснийхээ дараа байж энийг ганцаар ингэж ингэж. Өө, бичлэг дуусгах гэдэг юм, хурд хийгээч. Ингээд тэгээд ингэн тэгээд нөгөө урсныгаа тэр хоёрт гээд ингэж эвлүүлээд тэгээд скотчоор хоёр удаа наана шүү. Тэгээд яг юм болно. Гэхдээ.